За, амралтын өдрийн мэнд хүргэе. Нөгөө манай ард түмний дуу ээж нөө жилийн дөрвөн улирлын нарны тухай. За, яг тэр дуун дээр гардаг хаврын улирлын дуунаас нь одоо иштэд бол хаврын нар нэхөө хавардаан дулаахан дахөө хаваржаандаа буусан чи минь надад ойрхондоо хөө гэж янзын гоё дулаахан гоё өдөр. Жоохон салхитай байхыг тооцох юм бол. Тэгээд уулын энгэрт ингээл нарлаад салхилаад сууж байна. За, энэ сууж байгаа газар маань өөрөө болохоор Орхон аймаг Эрдэнэт хотын Сархирай уул гэж нэрлэдэг одоо ногоон бүс, хамгаалтын машаатай ногоон бүс. Ингээд энэний зүүн баруун ертөнцийн зүгээр баруун урд талын энгэр дээр ингээд сууж байгаа юм байна. За, тэгээд та бүхэндээ хулган жилдээ юу санасан 9 цагаан осол нь биелэх болтугай гэж ерөөл дэвшүүлье.